Дэлхийн монголчуудын Эмбэт радио 81.1 өргөлгөн дээр сугатар болон сонсож буй эрхэм таны энэ өдрийн амраа мгланг дахин альтхая. 7 оны бүрийн даваагаас баасан гаргийн цаг мөчид радиогийн 3 дугаар студиэс урлагийн түүх нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд хүрдэг. Яг одоо Улаанбаатар хотод 12 цаг 11 минут болсон. Өнөөдөр 2024 оны 9-р сарын 6-ны баасан гаргийн урлагийн түүх нэвтрүүлэг эхэлж байна. Студиэд хөтлөгч Анжгаа Гэрлээ, за найруулагчаар Борхуугийн Чин Батнаар арилж байна. За өдрийн дүргийн сайхан амарсан уу? За нийт сонсогчдод өдрийн мэнд дүргийн баярлаа. За нэвтрүүлгийн хамтран ажилчаар Toyota-гийн аль бизнесний дилер Top Motors, за мөн Healthy and Fun Bubble бас хамтран ажиллаж байгаа. Баярлаа. За өнөөдөр баасан гарагт урлагийн түүх нэвтрүүлэг одоо New Art буюу орчин цагт шинэ урлагийн төрөл гэж яригддаг нөгөө урлагийн талаар ярьдаг. Тэгэхээр энэ удаа тайрна бидний амьдрал нэг юм маш ойр нэг урлагийн төрөл байгаад байгаа. За одоо зарим хүмүүсийн хувьд бол бүр хэрэгцээч болчоод, заримийнх нь хувьд мөрөөд өлч болчоод, заримийнх нь хувьд бас илүү майк гэж үзэж байгаа нэг зүйлийн талаар ярилцах гэдэг. За заримийнх нь хувьд илүү майк гэж хэлдэг нь бас учиртай. Зарим хүмүүс нөгөө өнөөдөр ярих юм сэдвийг юм амьдралд маш хэрэгтэй дадал арга байрал гэж харж байхад зарим нь болохоор харин одоо аюугийн ахуудаа байрагдаж зовхоо болсон тийм хүмүүсийн илүү маяг гэж харддаг юм байлээ л дээ. Тэгэхээр нөгөө хүүхний харах өнцөг өөр өөр л байгаа штэ тий. За тэгэхээр та минималист болохын тулд 100-аас ихгүй зүйлстэй амьдрах хэвээр бас гэртээ зурагтгүй ундаг машингүй байх шаардлагатай. Дээрээс нь хувийн блог хөтлөж эхлэхгүй бол одоо минималист хүний тоонд орч чадахгүй за цаадаа тоглосон юм. Хотлоо шүү. За орч үед. За тэгэхээр юуны талаар ярих гэдэг байгааг нь манайх ойлгосон баг тийм ээ. За орч үед минимализм. Орч үед бол минималист амьдралын хэв маяг хүчээ авч байна. Тэгээ олон хөрөнгөтэй орнуудын иргэд энгийн даруйхан амьдралыг сонгохсон нь бол нууц ш. За тэгэхээр энэ минимализм гэж үнэхээр яг мөн чанартай яг юу юм бэ тий? Хаанаас үүсэлтэй зэрэг энэ сонирхолтой асуултуудад хариулт авах нь бол одоо ял ер нь бол их чухал болчиход байгаа. Тэгэхээр минимализм эхэндээ амьдралын хэв маяг бос урлагийн урсгал чиглэлд байсан байгаад байгаа тийм ээ. За дэлхийн 2 дугаар дайнд дууш уналтанд ороод байсан урлагийн салбар иргэн хүчээ авч байсан яг тэр цаг үед олон урсгал чиглэл шинээр гарч ирсний дотор ялцчих бол минимализм ордог. За тэгээ 1960-ад оноос одоо минимал урлаг бий болж дэлхийн уран бүтээлчдийн анхаарлыг бол ирэхгүй татаж ирсэн түүхтэй ер нь бол их залуу одоо урлагийн одоо чиг урсгал гэх юм уу да тийм 1960 гэдэг ч юм бол тийм. За тэгээд минимал урлагийн онцлог нь элдвийн янз бүрийн тим нэг юм гоёл чимэг гэсэн шиг юм байхгүй солонгорсон өнгө будаггүй нэг тим эгэл даруйхан хэм маягийг баримталдагт оршдог. Тэгээд уран зураг болон уран барилгын салбарт ихээхэн тусглаа олдог одоо минимализмын төрхөө онцлог хүний сэтгэл зүйд хүчтэй нөлөөлөл үзүүлдэг нь бас их гайхалтай. Тэгээд 1960 оны их үед одоо Франк Стелла, Кеннет Ноланд, Ал Хэлд, Эсвард Келли зэрэг уран бүтээлчид дан хар эсвэл ингээд цагаан өнгөөр геометрийн үндсэн хитэн дүрсээр ингээд баримл ярьц одоо янз бүрийн тийм солонгосон бодог модог баахгүй тийм. Тэгээд яг ийм чиглэлээр ингээд уран зураг зурж эхэлсэн нь бол олон хүний анхаарлыг татсан. Ингээд яасан байх нь одоо тэр минимал урлаг одоо орж ирж байна шүү дээ тийм ээ. За харин урлагийн салбарт тренд болсон одоо минимализм хэрхэн амьдралын хэв маягтай уялдах бас юм бэ? За үүнийг гацгүй одоо хүний шуналтай холбоотой хэрэг хэмээ урлаг судлаачд болоос үздэг юм байлээ. За тодруулах юм бол хүний хэмжээлэшгүй шунлын өлөсөнд өрн таран болдог байгаль дэлхийн экологийн асуудал бол маш хурцаар тавигданаа яатчихв. За жишээлбэл зөвхөн хуванцар материалын хэрэглэл гэхэд дангаараа дэлхийн одоо бүхий л далайн нуурын усны экологийн тэнцвэрт байдалд бол баттай аюул учруулдаг тийм ээ. За одоо нөгөө сүлдээ бүр одоо тэр том том усууд чинь хогооны газар зөөж яаж асдаг гэсэн одоо нөгөө хог асгах газаргүй болцоо одоо бид нар хогныхаа асуудлыг яах вэ гэдэг хүртэл яригдчихжээ шүү дээ тийм. Тийм одоо ер нь хого дахин боловсруулж чадж байгаа улс баг дэлхийн топ хөгжилтэй улс болоод байна. Тэгэхээр сүүлд хийгдсэн судалгаагаар 2050 он гэхэд далайд бүр загаснаас их тооны хувьцар хог хаягдал хуримтлагдана гэсэн нэг юм судалгаа гарсан байлээ. Айгүй харамсалтай. Тэгэхээр хувьцар хог хаягдлуудын дунд за энэ төрөний байр эзэлдэг гялгар ут. Ерөөсө хогийн савруу орхос өмнө дундчаар 10 минут л ашиглагддаг биднэрт. Бид нар дэлгүүрээс тортоо яма хийж авч орж ирээд хайчиж байгаа байхгүй юу? Тэгэхээр ер нь бол баг нэрэ дунджаар 10 минут ашиглагддаг. За мөн амтны үсээр хийсэн
мэдээл хувцс байна. Одоо тий нөө бид нар за би тэгтээ айгүй амар хоёр болгон шүвдэл тэгээд эндээ одоо сүүлийн үед бас жоохон имзэглээд байгаа. Айгүй эвгүй санагдаад байгаа. За тэгээд битгий имзэгл та хүүтэн газар амьдрах шүү дээ. За тэгэхэд элдвийн сүмнэр гоёл чимэглэл за нөгөө нэг тансаг мебель тавилгууд гээд ихэнх хүмүүсийн тэмүүлдэг нөгөө материалын амьдралын цаана асар хэмжээний амьд амьтан ургамал устчихэд юм аа. Мебель тавилгуудыг бид нар модоор хийж байгаа тийм эцтэй тий. Тэгээд тэр хэмжээний мод устчихж байгаа гэсэн. За эдгээр тулгымцаа асуудалд сэтгэл зовиндог хэсэг бүлэг хүмүүс ч байдаг. За тэдний ирж олсон олон одоо шийдлүүдийн нэг нь өөрсдийн энэ хэмжээлэшгүй хэрэглээг танах буюу минимал амьдралаар амьдрах явдал зүй ёсоор тооцогдож ихэсэн. За ингээд нөгөө нэг минимал урлаг маань ингээ хүний амьдралтаа ингээ хүссэн хүсээгүй холбодоод ирчээ. За минимал амьдралын хэм маяг өөр урлагийн одоо минимализмас ялгагдах зүйл ер нь бол баг их мөнгөрөхгүй. Одоо нөгөө янз бүрийн бодох шонх орохгүй гэдэгтэй адилхан их мөнгөрөхгүй. Хэтэрхий илбэг хангалуун руу тэмүүлэхгүй. Энгийн хялбар амьдралаар амьдрах. Энэ бол ерөөсөө л минимализмын үндсэн зарчим байгаад байгаа байхгүй юу? Урлагтч төр, амьдралтч төр. За байгаль экологийн тэнцвэрт байдал болон энгийн одоо минимал амьдрал хоёрын дундаас өөр олон ашигтай талууд урган гардаг байгаа. Тэгээд судлаачдын олж тогтоосноор дараах давуу талуудыг бас дурдж байна. За би нэг хэлж өгье. За хүн амьдралынхаа жолоог эргүүлээ атгнаа гэсэн байна. Хүн нэг л мэдхэд амьдралаа өөрийнхөөрөө залж чадахгүй болчихсон байх нь бэ. Мөнгө, ажил, цагийн хуваарь, үр зээл, захиалгааны төлбөр энэ бүхэн амьд яваагийн учир утга гүйцэлдүүлэх учиртай үүрэг даалгар мэт болж хувраад эцэст нь эд бүгд хүний амьдралыг жолооддог болж орхидог учраас минимал амьдралыг сонгож энгийн хэлбэр амьдарснаар эргээд өөрийнхөө амьдралыг өөрийн хүснээр удирдан чиглүүлэх боломжийг олж авдаг юм байна. За одоо нөгөө нэг бид нэр ингээл гой өндөр барилга орон сууц техник технологи гэж ингээд яваад байдаг. Гэтэл тэр нөгөө нэг бидний хөрөнгөтэй орон гэж хараад байдаг. Нөгөө нэг Америк, нөгөө нэг Европтой хөшрийн Европын чиг улсууд эргээд нөгөө бидний тэр нүүдэлч ахуй амьдралыг сонирхоод шүү дээ. Энэ сайхан талд ингээд санаа амар ингээд мал аж ахуй эрхлээд ийм гой эколог энэ байгалийн тэнцвэртэй дээр энэ ийм орчинд ингээд амьдрах юмсан гэд. Манай Монгол гэрээд ээлтэй. Тийм. Монгол гэрээд явчихад барьцсан бэл чи задуулч. Тий, манай Монгол гэр бол үнэхээр минимал аахгүй. Яг үнэ. Үнэхээр минимал. Яг үнэ. Тэгэд Монгол гэр дотор тэ ингээд за яг вэ ингээд нэг тонноос уйсан хадаг мадаг гэд нэг ийм ганц нэг бэлэгдлийн чанартай ямиг стоцвол бүх зүйл нь яг амьдралд нь хэрэглэгддэг л зүйл үү. Илүү төтө юм байна. Өөр илүү юм юу ч байхгүй. Өөр илүү юм юу ч байхгүй штэ. За тэгэхээр сонирхдаг зүйл хобби энэ до мэдээж цаг гаргадаг болно. Дээрхийн одоо нэг айл хит их зүйл яраас тэмүүлж өөрийнхөө цаг завыг үрдгээ болчих юм бол хөгжим тоглож сурмаар байна уу, спортоор хичээлмээр байна уу, ийм амжилт чаддгүй байсан мөрөөдлүүдээ биелэл одоо болгох боломжтой яач ч бацсан тий. Өө за. За хамгийн чухал нь эрүүл аз жаргалтай амьдрнаа гэж тодорхойлсон байлээ. Хов хүн одоо минималист болсноор эрүүл амьдрах олон боломжтой зологдгоо мэдээж баг идэн, үндсэн цөөн сайн чанарын нөгөө бүтээгдэхүүнээр хоолоо гэрте хийж идэн тий. За элдвийн амттнаас олж одоо болж өгвөл татгалцсан за цэвэр ус ууж хөвшиг гэх мэт. За мөн дээрэс нь байнга санаа зовох нөгөө асуудлуудынхаа тийм хагасыг аваад ажигдаг учраас стрессгүй аз жаргалтай амьдрах боломжтой. За гэвч минималист амьдралын хэм маяг одоо минималист урлагийг одоо даган саяхнаас үүссэн бий болсон гэвэл асуудлаа. Яг тэр минимализм химээх нэр томьёо өөрөө орчин үеийн хэл болохоос биш энгийн эгэл даруй амьдран гэдэг үн ертний хэм маяг яг үнэ. Тийм түүхнээ бол одоо минимал амьдралаар амьдардаг байсан алдартай хүмүүсийн ишлээс жишээлбэл одоо сонирхолтой л та. За хятадын ертний гүн ухаантан Күнц ингэж хэлсэн байлээ. Амьдрал үнэндээ тун энгийн харин би түүхтэй болгох гэж зүтгсээр л байдаг гэж хэлжсэн бол грекийн философ Сократ илүү ихийг хүсэх тусам илүү жаргалтай амьдрахгүй аз жаргалын нууц бол баг өмчтэй байх гэж хэлжсэн байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бол бүр эртнээс байсаар л эсэ. Одоо зөвөр нөгөө нэг хингуа гих жишээ олгож яриад байдгүй цэндэ хүүхэ их жишээ олгож яриад байдгүй. Одоо нөгөө сэрэлтийн ахлам ашир жинхнээсээ лам байсан гэж байгаа. Тэгээд яг ийм нөгөө нэг хүрээ ламын амьдрал гэдэг өөр асар минимал байсан гинэ. Ерөөсөө яг аяган дотроо гурлаад зураал тэгэл баг ингээд нөгөө нэг
жижигэн юм дээр илдэл яг л нэг аяг хоол хийдэг. Илүү гарахгүй, дутуу гарахгүй. Гих метр ингэж амьдарч ирсэн. Тэгэд тэр яг ийм хүрээ гэлэн мундаг лам нарын амьдрал бол айгүй минимал байсан гэж ирдэг. Илүү дутуу юм байхгүй, орхимжтэй л. Тэ? Тэгэл яг цагтаа яриад унтдаг, яг цагтаа босоод ном ном уншлагаа хийдэг, яг цагтаа тэр хий үрэндээ суудаг бол хий түрэндээ сууна. Тэгээд дахиад дээр нөгөө нэг юм одоо юм ямар нэг бие бэлдраа ингэж хөгжүүлдэг бас нэг тасгал масгалтай тэрийгэ найдвартай хийнэ. Тэгээд хоол унд бол илүү дутуу юм байхгүй ерөөсөө яг тагш хоолоо хийж идчихэл болоо. Ингэж амьдэрдэг гэсэн гэж. Харин манай аав сүүл дүүн хэвтэрт орсныхоо дараа та нар ингээд ерөөсөө ингээд надад ингээд нэг юм аяггүй шүлтээ амттай нэг аяггүй шүл хийгээд өгчөөч гэдэг ингээд тоогоо дөрөн хоол хийгээд ах юм гэд тэгэдэг гэсэн бохоггүй юу. Тэгэ дэрэл бас нэг минимал амьдралын л тийм ээ нэг юм байсан юм байлээ л тий. Сүүл одоо ингээд бодох нь бид нар чинь нөгөө за ганц аавд хоол хийж өгчөөснөөс угаасаа тэгэл нэм өсөн хоолыг бүгдээрээ идчихэж гэдэг юм уу. Гэтэл тэр хүн чинь дээ нэг юм аяггүй нэг тийм нэг сайхан харшул уу. Тийм уучмаар байна шүү дээ. Актер хөгжүүл техн үедээ модон дагштай тэрийгэ өдр болгон 10 удаа үрдэг байсан гэж. 10 удаа ингэж үрдэг. Багсаал энэ багсаал. Тэр чинь баг багаар маш багаар шүү дээ. Маш багаар багсаал багсаал. Тэгэл тэр хэмжээгээр хотоод юу яагаад өөрийгөө цэвэрлээл тэгж явсаар агаад бурхан болдог байсан гэж. За харин одоо манатай ойр улсаас гэм бол Орсын их цохолж философч Лев Толстойс ингэж хэлжсэн байна. Энгийн байхгүй газар агуу байхгүй. Айхтар философагаз. За энэ бол онлайн за хэлжсэн бол мөн онлайн физикч нэр эрдэмтэн Альберт Эйнштейн элдвийг хүсгүү шунахгүй амьдрал хүн бүхэнд зохино гэж би боддгоо. Бие махбод оюун ухаан хоёртойгоо байхад бүхнээс баян гэж хэлжсэн байна бас. Манай аав ингэжсэн. Эрдэнчингоо ч ингээд нэг дээл өмсөд дээлэн дээр ингээд нэг Монгол бүс бүсэлтгөө нэг юм нэг зүгээр эмхтэй хүний нэг тэлээ шиг юм тэлэлчдэг. Тэгээд доогоор батин хөмсөө явж идэг гэсэн штэ. Тэгээд эрдэнчингоо одоо ингээд ер нь ингээд яагаад энэ чинь ууг нь ингээд Монгол уламжлал муламжлал гэвэл ингээд Монгол хотлоо өмсөөл ингээд ингмээр ингээд гэсэн чи. Наад хүн чинь бол эрт хэлбрээс ангиж ирсэн хүн. Хэлбрээс ангиж ирнэ гэдэг чинь те өөрт болон бусдад төвөггүй хамгийн игэл байдлаар л амьдрахыг хилээд байгаа. Тэгэхээр ихэн эрт хэлбрээс ангижирч чаднау тэр илүү их одоо амар амгаланд ойртд тем шүүх. Тэг хэлбэрдээд нь шүү дээ бид нар чинь том байртаа болох гоо том машинтай болох гоо одоо өөр юу вэ? Тэгээд тэнийг юм шиг нөгөө дугаар муугараар өрсөлдөн тийм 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 одоо юу гэдэг илүү олон лайк авах гээд бид нэг хэлбэрдээд байж тээ ер нь бол бүх юм хэлбэрдээ хэн хэлбрээс илүү их эрт ангижрнө тэр амар амгалан төрнө гэдэг философи нь тийм тий одоо надаас ингээл тэр нөгөө нэг амар үнэтэй брендийн овц өмсгөл амар их мөнгө зарцуулаад тэр мөнгөө яана яаж болох вэ гэдэг ингээл ингээл ер нь зүгээр ингээд яг ганц нэг тим нээдэг аюу түүхтөө санагдахгүй ёо ямар стресстэй юм бэ гэдэг тий аюу түүхтөө санагддаг байхгүй юу тэгэхээр тэрийг тэгээд өмслөө гэд яг яах гээд байгаа юм тий аюу хэцүү санагддаг болсон байлээ одоо ер нь бол за тэгээ яг түүнтэй адилхан одоо багыг илүүд үздэг минималист хүмүүс улам оширсоор байгааг сүүлийн үеийн одоо судалгаа батлан харуулсаар байгаа. Тэгэхээр тэдний амьдрал элбэг хангалуунаас ч илүү аз жаргалтай, гоо сайхантай, утга агуулгатай байж чаддаг нь өдөр ирэх тусам хэм бүхний сэтгэлийг булаасаар байгаамаа. Тэгэд энэ бас нэг одоо нөгөө нэг бясалгал мэслэл хийдэг хүмүүс мэдчихэж байгаа даа нөгөө бомбын ирэн ирж байгаа гэ тэ. Энэ бомбын ирэн гэдэг нь болохоор илүү материалык зүйл гэхээсээ илүүтэй одоо оюунлаг оюунлаг. Тэгэхээр одоо нөгөө өөрөө өөрлөг өнгийч харах те тэр нөгөө бясалгал хийгээд тэр эд хөрөнгнөөс илүү алт мөнгнөөс илүү тэр үнэтэй зайтай одоо хувцснараас илүүтэйгээр ер нь зүгээр л энгийн юм гэдэгээс би аз жаргалыг мэдрэх юм байна гэдгийг ойлгох хүмүүс одоо ер нь нэмэгцээр л байгаа. Ерөнхийдөө нөгөө нэг хэлбрээс ангижирчлаар хүн ингээд оюун санааны эрхчлөлөө бас эдэлчт юм байна л да. Тэртээ тэргүүтэй миний хин та юу гэж харагдах, хин намайг юу гэж ярих нэг сонирм биш болчихгоотэй. Одоо тэр нэг Японд ингээд нэг янз янзын хувц өмсөлд ингээд Шибуягийнхаа гудамжинд цугларсан гээл. Тэгэл тэнд нэг юм нэг охины хувцтай өвгөө явж юм авч нэг. Тэр хүн айлх зур хэлбрээс ангижирсан хүн байгаа. Лээ тий. Би тэр надад тэгж хэллээ гээд би яах юм би энэ намайг тэгж хэллээ гээд би өөртөө таалагдаад над өөрөө өөртөө хайтаган байл болоо штэ гэсэн. Яг үнэ. Тэр байдлаар хурчж байгаа байхгүй. Зүгээр л яг өөрөө л байгаад оршоод байгаа байхгүй. Тий, оюун санааны эрхчлөлөнд хурцсан явж штэ. Тий.
За тэгээ шүүхээр дүр өмсдгөө сэргэлдгүй ит хэрэглэл гүйцээж амжаагүй ажлууд шидэж чадаагүй байгаа асуудлууд байгаад байвал энэ бол яалтчгүй дарамт. Тэгэхээр олон зүйлийг зэрэг амжуулна гэсэн бодол харсан гэд бүхэндээ шунаж явдаг араншин бидний ихэнхийн одоо амьдралын хэв маягийг тодорхойлох мэт байдаг байсаар л байгаа. Тэгэхээр дээр дурдсан асуудлуудыг бид өдөр тутамдаа анзаардгүйч биднийг одоо хамгийн их стресс дүүлж дарамтанд оруулдаг хүчин зүйлс юм аа. Тэгвэл эдгээрийн эсрэг байх буюу өөрийн хэрэглэдэг зүйлсийг л ашигла. Өөр яг өөрт чинь ингээд яг хэрэглэгддэг зүйлсээ л ашигла. Тийм өөрт хэрэгтэй ажил дээрээ л одоо төвлөрөх тэрхүү үзлийг бол одоо минимализм гэж тоомлон ойлгож болох нэ манаха. За тэгэхээр бид нэр минималистууд гэж тодорхой бүлгийн хүмүүсийг авч үзэх хандлагатай байдаг ч яг үнэндээ минимализмын тодорхой тусдаа хүмүүсийг илэрхийлнэ гэвэл тун буруу ойлголт болох юм байна. Тэгэхээр учир нь одоо минимализмд заавал одоо ингэж амьдрах ёстой чи. Чи ийм дүрмийг л баримтлах гэсэн дэгж юм байхгүй. Яг үнэ. Энэ нь зөвхөн илүү сэтгэл амар амьдрах, дарамтгүй байх, эрхчлөөтэй амьдрах ойлголт юм болов уу гэж зөвөр миний хувьд бодож байна. Яг. За тэгээд хамтраа ихшээ танилцуулаад таны мэдээлэл рүү оръё. Улаанбаатар хотод 12 цаг 27 минут болсон. За нэвтрүүлгийн хамтраа ярилцаар Healthy and Fun Bubble бас хамтраа ажиллаж байгаа. За. Витапит. Витапитийн бүтээгдэхүүн тийм ээ? Оо яг үнэ. Тийм. За энэ Bubble ер нь би бол одоо гэрлээ мэдэндээ би нөгөө нэг quiz дээр ажиллалаараа бүмлэхтэй болсон уу. Bubble энэ бол нөгөө нэг хүмүүс ингээ газтай ус мус гэдэг ингээд бодод энэ бол зүгээр л те хийжүүлсэн л ус шүү. Хийжүүлсэн ус юм байна. Тэгэхээр энэ Bubble брэнд нь жил гаруй өмнөс хэрэглэгчдийн гарт хүрсэн юм. Жимсний хамтаа яг MJL-ээр дөнгөж гарч ирэнгүүтээ манай яриад байгаа бас танилцуулагдаа явж гисэн. Усан үзм тоор алим, каламанси гэсэн дөрвөн төрөлтэй. Сахаргүй, байгалийн гаралтай чихэрлэг хамт оруулагч, ретритол гэдэг ийм зүйлийг бол сахарны хамт оруулагчтай ашигладаг. Цусны дах сахарын глюкозын хэмжээг нэмэгдүүлдэг учраас нөө сахарын өвчтөн хүмүүс гэж яриад байдаг. Чихрийн шижин гэж яриад байдаг. Энэ хүмүүс ч гэсэн хэрэглэж болноо. Тийм. За тэгэхээр одоо энэ каламанси гэдэг энэ жимсний төрөлтөө сүүлд шинэ гарсан учраас бид нараас онцлоод байгаа. Тэгэхээр дөмнөд азаас гаралтай цитрусийн төрлийн жимс, ийм гашуутар эсгэлэн амттай. Тэгээд энэ жимсэнд лимоноос 30 дахин их витамин С агуулагддаг. За тэгэхээр ер нь бол витамин С агуулаг их агуулагдсан зүйл хэрвээ та фитнесээр хичээлээд багшчин танд ингээд зөвлөхдөө хоолныхоо дараа нэг витамин С уугаараа 1000 таг уугаараач гэдэг юм уу тий. За тэгвэл та каламанси жимстэй энэ усыг уучих юм бол өөх шатааж чин хасна. Яг багш нар тэг зөвлөдөг гэхэлэр хоолны дараа тэр чинь нөгөө өөх шатчих хэвчтэй штэ тий. За яг энэнд ингээд нөлөөлөд байгаа. За дээрэс нь мэдээж хоол боловсруулалтыг бол дэмжиж өгнө. За яач ч бодсон 30 дахин их одоо витамин С агуулдаг учраас дархлаа дэмжинэ тийм ээ. За тэгээд хэрвээ та одоо гоо сайхны газар манай бүсгүүчүүд ороод хөдөө орон нутгаас яана би харалтлаа маршлаа гэнгүүтээ нөгөө Синдерелла Мендрелла гэдэг нэг цариулах туслууд хийлгдэг байхгүй. Тэн дотор маш их С витамин агуулагдсан байдаг. Тэгэхээр витамин С их агуулдаг учраас арьс цайруулдаг. Тэгэхээр одоо каламанси жимстэй усаа уунгут бас энэ үйлчлэгийг авах боломжтой ахна шүү дээ. За. За би тэгээд тэр эритритол гэдгийг нь үздлээ л дээ. Энэ юу юм гэсэн чинь усан үзм, тоор, лир, тарвас, мөөг зэрэг ийм сахарын агууламж өндөр жимс ногоог эсэлтүүлэх маягаар гаргаж авдаг ийм бүтээгдэхүүн юм байна. Аа, за. Ферментейшн гэж нэ. Эсэлтлэр гаргаж авдаг ийм бүтээгдэхүүн. Тэгэд энэ эритритолыг сахарын оронд хэрэглэхийг бол дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон Америкийн хүнс имийн алба гэдэг лөө FDA гэдэг. Эдгээр бол хамгийн нэгдүгээрт баттгаажулсан юм бүтээгт юм байна шүү. Яг үнэ. Тэгэхээр одоо сүүлийн үед бас хүнсний аюулгүй байдал алдагдлаа л гэж яриад байгаа. Тэгээ бид нар хотоод руугаа юу хийж идэж уугаад байгаа юм бэ те. Тийм учраас та ийм ус ууж байгаа юм байна шүү гэдгийг ядаж мэдээсэй гэдэг үднээс бид нар ингэж бүр задалж тайлбарлаж байгаа даа шүү те. За харахад бол зүгээр л ус уугаа штэ бөмбөлөгтөөс. За илүү дэлгэрэнгүй мэдээллийн 8888-60-аал 8888-6350 гэдэг утаснаас аваарай. За тэгээ мэдээж бүх худалдааны төв цэгүүд болон сүлжээ дэлгэрүүдэд худалдаалагдаж байгаа. Ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар Healthy and Fun Bubble бас хамтран ажиллаж байгаа байрлаа. За гэрлээ маань минимализм гэдэг урлагийн талаар. За яг энэ минимализм нөө өөрө урлагаас гадна ахуй дээр яаж бууж ирсэн юм бэ? Энэ нөө нэг юу гэдэг штэ нэг ингээд түүх бол ингээд спираль хэлбэртэй байдгаа те. Шин зүйл гэдэг бол маш их сайн мартагдсан хуучин зүйл юм а гэж ингэж хүмүүс ярьдаг. Тэгэхээр
нэгэн цагт бидний яг амьдралын хэв маяг минимал байсан. Тэр минималд маань одоо ингээ эргээд за энэ ер нь ингээ бидний тэр хэв загмар урлаг байжээ. Тийм учраас энийг хэдүүл энэ орчин үед илүү инновацлог болгоод энийг авч амьдрья. Дэлхийн ертөнцийн дараагүй амьдрья гэд ингээ буцаа гараад ирж штэ. Одоо жишээлбэл нөө Япончууд актер хүмүүс тэр нэг кубик гэд нэг шинэ байрны загвар гарчаад байгаа кубик тэг дөрүүлж аа за тэг дөрүүлж хааш хаашаа 2 метр ч үлөө аа тэгэл тэрэн дотор бүтэн айл амьдэрдэг аа за тэг ин гих метрийн альсур 4 метр 4 метр куб байшин л байхгүй хааша дээш 4 доош 4 хажуу тишээ 4 тэгэд тэрэн дотор одоо хамгийн минимал байдлаар амьдраад эн чинь одоо баг газар эзэлж дээ тэгэд нөгөө нэг элтэ бусын хог новш цуглуулахгүй байн те гэх мэт ийм давадталтай ийм систем рүү орцсон байх ч шээтэй тэгэд ийм гой сэдвээр ярьчихсан гэрлээд баярлаа баярлаа за миний сэдв ярих гэж байгаа сэдв бол арай жоохон хүндөвтер шүү ер нь бол за юу гэхээр би энэ хятадын тэрс үзэлтэн IWW гэдэг хүний талаар ярих гэдэг юм аа за тий За ягаад энэ New Art болонгаар энэ IWW гэдэг хүн орж ирээд байгаа юм гэвэл энэ хүн өөрөө те урлагаар дамжуулж одоо засгийн газрынхаа хятадын засгийн газрынхаа эсрэг дугарж исэн. Тийм учраас энийг тэрсүцэлтэн гэж үзсэн. Аа ийм хүн байгаа юм л да. За. Ууг нь та бүхэн ер нь энэ IWW мэдхэд айгүй амархан дөө зүгээр IWW гэд Google дээр бичгэл юм бол зүгээр ондоро морого гацолгцсан тийм зураг нь гараад ирнэ. Ингээд яг ингээд нүдээ ингээд бүлтгэлгцсэн юм шиг ингээд гараараа барьсан ингээд ийм зураг нь гарч штэ. Энэ одоо урлаг юм уу? Одоо би чам тайлбарлаад тайлбарлая. Энэ амар хүчтэй дуурдаг. Аа за. Урлагаар дамжуулж маш хүчтэй дуурдаг ийм хүн. За. Тэгэд тийм нэг Google дээрээ сайн гоо тийм янз янзын юмнууд нь гараад ирнэ. Хятадд үзэн ядгч хавчихдгийнхаа хэрээр олон улсад алдарсан ийм уран бүтээлч гэж хэлвэл болно. Ойлгомжтой. Тэгвэл болно. А 1957 оны 8 сарын 28-нд Хятадын баруун хойд алс зилүүд нутагт төрсэн. За тэгэхээр баруун хойд алс зилүүд нутаг гэхлээр чи төвд мөвдийн адлаар ч юм уу тэгж төрсэн гэсэн үг. Ерөнхийдөө бол аав нь хүүхэд байхад нь цөллөгт явчихсан үед ер нь л их хүнд хэцүү нөхцөлд өссөн гэж хэлж болно. Аав нь ягаад цөллөгт явчихсан? Харин тийм. Ягаад гэвэл аав нь яруу найрагч хүн байгаад нөө нэг соёлын хувьсгалын үеэр чинь нэг барууны үзэлд шингэсэн ч юм уу барууны ямарваа нэгэн барууны соёлын зил байх юм бол аваачаа баривчлаад цөлөө явуулчихдаг гэсэн. Төгөлдөр хуур хийлийн хүртэл яаж үзэн ядж ирсэн нэг та бүхэн мэдж байгаа. Гэтлийн амьтад бол хинт ч буруугаар нөлөөлөөгөө. Нөө Стартиварын хийл үлөө, цуст хийл үлөө нэг тийм кинон дээр энэ амар тод гардаг шүү дээ. Тэгдэг. Амар тод гардаг. За тэггэх мэтэр ингээд инг ийм байсан учраас аав нь цөллөгдөд тэгэд нөө эсэргүүн болчихно шүү дээ тэр чинь. Тэгнь. Тий. Эсэргүүний хүүхэд. Тий, эсэргүүний хүүхэд гэр бүл нь. Гэр бүл нь болохоор Хайлинжа мужийн Байда Хуан гэдэг хотын ойролцоо байрлалтай хөдөлмөрийн хооронд нутаг загдаа амьдэрсэн гэж. За. Хөдөлмөрийн хооронд гэж байсан. Тэнд нутаг загдаад амьдэрчсэн. 2008 онд Сичуан мужид амар том газар хөдлөлт болсон. 8 магнитудын өвчтэй газар хөдлөлт болж 87,000 гаруй хүн өвчих 375,000 хүн бэртэж гимцсэн ийм үйл явдал болж исэн. After shock гэдэг нэг кино байдаг штэ. Нөгөө алдарт нөгөө нэг халуун ногоогоор алдартаа Сичуан шүү дээ. Тийм тийм тийм. After shock гэдэг кино байдаг. Аа за. Нэг яагав чи үзсэн дөө. Нөгөө охин хүү хоёр нь байшинд нуранган дарагдаад тэгэд нөгөө аврагчд хурж ирээд нёгийг нь л аварч чадах юм байна. Алийг нь аварах уу гэдэг. Өөстө үзүүрт ямар аав ээж хоёр бас тийм аав ээж хоёр нь хүүхдээ харж байгаа шүү дээ. Тэгээд гисэн чинь хоёул угаалтсан байсан чинь аав нь тэгж байгаа байхгүй. Хүүгээл аврыг гिचдэг байхгүй. Аав ээж хоёр нь хоёулаа за би хүүгээл аврыг гэд. Тэгээд хүүг нь аварсан чинь тэрний дараагаар ахаа газар хөдлөлт болдог ч үлээ яадаг ч үлээ. Охныг гаргаад өгсөн хүмүүсийн тэнд тавьсан байс бороо ороод охин амилчдаг байхгүй. Гэтэл охин яасан гэхлээр яг ингээд нэг ухаан орох үед нь хүүгээ сонгоё гэж байгааг сонсцсон байхгүй. Тэгээ аав ээж хоёртой гомдоо жоохон охин тэгээ ингээд яваад амар. Тэр After Shock гэдэг кино үзээрэй та нарт. Үнэхээр супер кино байдیں۔ Нөө хятадууд ч юм бол яг хэд нэг удам залгах хүүгээл гэж байгаа шүү дээ тий. Тэгэл одоо ер нь хятадд ч байх уу тэр чинь Аз бүгдэнд бүхэлдээ юм шүү. Харин тий. Тэгээд ийм явдал болсон. Аха. Тэгээд 2008 оны 5 сарын 12-нд болсон энэ газар хөдлөлтийн дараа хятад даяар юу болсон гэхэлээр
амар том шуум явсан. Энэ сургууль цэцэрлэгийн барилгыг авилах хэл ахиул авч өгөлцөн маш чанаргүй барьсан учраас одоо энэ сургууль цэцэрлэгүүд маш их норж хүүхдүүд ихээр хилмигдлээ гэж. Ууг нь бас шүн болсон л да. Тэгтэл энэ ингээд ийм болсон. Яг энэ үед IWV гэдэг хүн анх ингээд тод дуугарч гарч ирсэн. За. За, одоо энэ бол ягаад ингээд нөгөө нэг та нар юу яадаг юм бэ? Энэ иргэний инженерчлэл гэдэг юмд анхаарлаа хандуулаагүй юм бэ? Тэ? Барилгын инженерийн салбар чинь бүхэлдээ хэл ахуйд ингээд автагцснаас болж сургууль цэцэрлэгийн барилга нь ямар ч стандартгүй баригдаад байж таа. Тэгээд энэ газар хөдлөлт болсон олон хүүхд газар хөдлөлтийн үед амиа алдсан. Энэ үйл явдлууд чинь болж штэ гэдэг. Тэгээд ийм юун дээр бол анх чанг дуугарч гарч ирсэн байдаг. Ингээд урлагаар дамжуулсан төрийн эсрэг зөрөгтэй дуугарч байсан IWV 2011 онд Бээжингийн нисэх онгоцны буудлын дээрээс баривчилсан. За. Эдийн засгийн хэрэгээр гэж баривчилсан байдаг л да. Одоо энэ эдийн засгийн асуудалтай учраас баривчллаа гэж хэлсэн. Гэхдээ ямарваа нэгэн зүйл анги янз янзын юм тулгалгүй 81 хоног баривчилж хагаад сулсан. За. За тэгээд сулсныхаа дараагаар бол бас Бээжингээс гарах ирэхгүй хөл өрөө тогтоцсон байдаг үлээ яадаг үлээ тэгсэн баг. Тэгээд 2015 онд хятадын эрх баригчид эн IWV гэдэг хүнд бол за нутгаасаа гарахыг зөвшөөрсөн. Тэгээд IWV бол Португал, Герман, Их Британь гэдэг ийм газруудад ингээм амьдраад тэнд ингээд уран бүтээлээ хийгээд дуугараад хятадын засгийн газрын эсрэг дуугараа яваад байсан л да. Тэгээд яг үнэндээ ингээд хүн харах юм бол ингээд нэг эрхчлөөгөө идлээд тэ ингээд явж байгаа юм шиг харагдаж байгаа юм шүү дээ. Тэгээд ардаас нь тандаа дагуултай. Португал, Герман, Их Британьд амьдраад байгаа гэхлээр үгүй яг үнэндээ бол энэ хүн цөлөгдчихөд байгаа юм. Аа. Эх орноосоо хөөгдчихөд шүү дээ. Тийм байх, тийм байх. Эх орондоо очиж болохгүй. Дефакто гэж ярддаг шүү дээ. Яг эцсийн бодит үнэн нь бол хашир цөлөлдөлт яваад байгаа. Тийм байх, тийм байх. За хойлоо хамтраалагчаа ярьчаад тэгэд өрөвчлөө гэх хөө. За Улаанбаатар хотод 12 цаг 38 минут болсон. За нэвтрүүлгийн хамтраалагчаар Toyota-гийн албаасны дилер Top Motors хамтраа ажиллаж байгаа. За Top Motors дугаар тавт машинаа борлуулахтай тань туслах юм байгаа. Тэгэхээр Toyota-гийн аль биесны дилерүүдээс хэрвээ та 2018 оноос одоо худалдан авсан буюу 7 жил доторх насжилттай гэсэн үг тийм үү? За тэгээд 100 сая км хүртэлх гүйлттэй таны Toyota болон Lexus маркийн дугаар тавт машиныг Top Motors-ийн одоо мэрэгжлийн сертификаттай механик инженерүүд өрдөө 150 цагийн үзлэг оншилгоо хийгээд зах зээлийн бодит үнэлгээгээр үнэлээд за тэнцэнэсээ өөртөө 1.5-аас 2.5% шимтгэлээ аваад 14 хоногийн дотор л борлуулаад өгчих юм. Тэгэхээр бидэрт нэг юм одоо жишээлбэл би ингээд машина зарыг гээд зар тавьчлаа гэж бодъё л да Facebook дээр. За яг хуу олон хүн над руу залгах л баг. Гэтэ айгүй төвөгтэй баг. Одоо жишээлбэл нав эфэрт ингээд байж байгаа хооронд хитэн хүнч залгацсан байх юм. Би эргэл гарч ирээд ингээд ярихан гот за хаанаа үзье гэл. За ажлаа шин тэр ирээд үзэх гүнгүүд мяалаад эхлэнгүүд би машина мэдхгүй байхгүй юу? Би зүгээр дугуйг нь өшгөлж үзэл за энэ өстой хэцүү байна. Харин тий. Тэгэл дуусах. Харин тий. Тийм болохоор айгүй амар зүгээр ингээд тий эднийх нь давж чич өгчөөл тэгээ нөгөөдөл нь угаасаа 150 цагийн үзлэг оншлогоо гэхэлэр чинь бүх юм яа сайхан окей энэ юм юм шүү тэрэн тийм байшгүй гэд эдгэр чи өөртөө мэрэгчлээ үс мэдчихэж байгаа. А тэнгүүтэй гоё зацлын аншаар үнлээл хоорондоо ярилцаал за окей таны машиныг тедэр зарахад болох юм байна. Ок за танах тэгвэл 1.5% авах юм байна. За тэгээд хүн зараад өгч миний машин өстө амар. Одоо бид нар яг ингэдэг нөгөө нэг зарагч талаас яриад байгаа байхгүй. Авагч талд ч энэ амар байгаа байхгүй. Оо яг байна. 150 цагийн үзлэг онцлогоо нь хийгдсэн юм зүгээр. Ямар ч асуудалгүй. Хүн юу олгож байгаа ч буцаа зарах гэж байгаа. Авах гэж байгаа хүн ч гэсэн айдс үүсэл төгшөр байдаг шүү дээ. Тэгвэл тийм алга байна шүү дээ. Toyota Q үйлчлэгэн дээр очиод за танах ямар машин зарах гэж байгаа. Оо хари үзээгээл авчихвал бүр сэтгэл амар байгаа байхгүй. Яг байна. За тэгэхээр та бүхэн дэлгэрэнгүй мэдээлэл 8888 956 гэсэн дугаараас аваарай. 8888 956. Тэгээ Toyota Top Motors гэж хичээд Facebook руу орох боломжтой. Ингээд нэвтрүүлгийн хамтраа ярилцагчаар Toyota-гийн аль биесны дилер Top Motors хамтраа ярилцаж байна. Баярлаа. За. За тэгэхэд энд IWV яасан гэхээр ингээд нөгөө нэг Их Британь, Португал, Германаар ингээд амьдраа явсан. За тэр хүн өнөөдөр яагаад орж ирсэн гэхээр энэ бол хятадын contemporary уран бүтээлч нийгмийн идэвхтэн гэж ингэж яригддаг ийм хүн ухраас орж ирж байгаа. Игэл зүйлсийг урлаг болгон хувиргадгаар алтартай. Аха. Тий. IWV цагдаад зодуулж торны цаан сууж бүтэн жилийн турш Бээжин хотоос гарахгүй хөл хоройнд орж байсан удаатай. Түүний амьдарчгүй нийгмийн хэрхэн шинжилснийг одоо бид та бүхэнд урдлаар үзлээ. За нэгдүгээрт нь хан улсын үеийн варыг унгаж хагалсан.
За их хүнтэй 1995 он. Тий 2000 жилийн настай хан улсын үеийн варыг унган хагалж байгаа тэр гэрэл зурагт болгосон. За энэ нь бол урлаг. Яг тийм эрт. Тухайн үед хамаарх эртний олдвор асар үнэтэй төдийгүй түүх саяны бэлгэдэл болохын хувьд хэмжээлшгүй үн цэнтэй. Хятадын соёлын иргэншил энэ л үед бүрэлдэхүүн тогтсон гэж үздэг боловч харамсалтай нь соёлын хувьсгал бол буюу энэ одоо Маогийн хийсэн энэ үйл явдлын үед бол энэ ирнийг нь баг арчин баталгаажсан байдаг. Манайханд нэг ч ингэдэг нэг бас нэг ингэдэг түүхгүй юм шиг болгоо те. Ардын хувьсгалаас хойшл Монгол улс байсан юм шиг болох гэдэг. Яг энэ шиг юм болсон уу гэвэл болсон шүү дээ. Тэгээд энийг нь эсэргүүцээд те Мао дарга бидэнд өнгөрсөн үеэ сүйтгэж байж шин ирээдүг авчирна гэж хэлдэг байсан шүү дээ химээгээд варыг устгах чага. Энэ бол те хашгирсан. Аха, одоо яг нөгөө нэг үзэж чадахгүй байгаа хүмүүстэй хандаж хэлэхэд ингээд гурван зургийг ингээд нэг доор байрлуулсан баг. Эхнийх нь зурган дээр варыг гартаа барьсан байна. Хоёр дахь дээр яг вар тавилаа доошоо унж байгаа хэсгийг зураг яг гэрэл зурган дотоод зурганд одоо үлдээсэн. Гурав дахь зурган дээр вар үжээ хагарсан хүлт доор нь хөвтж байгаагаар тийм үү. Тэгэхээр мэдээж нөгөө нэг одоо эртний үнд тэтлэл мэдлэгээл бид нар чинь бөө юм болдог шүү дээ. Энэ бол амар том хашгираан болсон байна. Юу нэ? Тийм байна. Энэ инкснэрээ бол бидний түүхийг та нар ингэж устгадаг шүү гэсэн ийм одоо дуугаар болсон юм. За таны миний талбайдах судалгаа гэж 95-аас 2003 оны хооронд хийсэн бүтээл нь байна. За 2017 оны хооронд хийсэн энэ бүтээл төрөл бүрийн газар дунд хуруугаа гаргаж байгаагаар авсан цуврал зургуудаас бүрдэн. А за. Өөртөө л ингэсэн л. Өө тийм биш. Өөртөө л ингэсэн зураг байна. За энэний цаадалт бол юу байгаа юм бэ гэхээр Хоройтой хот, Парисын Эйфелийн цамхаг, Берлин дэх Рейхстаг болон цагаан ордон зэргийг тэр энэ бүтээлтэй багтаасан байдаг. Яа, энэ өстө амар юм байна. Ийхүү дунд хуруугаа гаргаснаар төрийн эрх мэдлийг үл томсорлож буугаа илэрхийлж байгаа маа. Энэхүү зураг дээр тэр Тэнгэрлэг инх тайвны хаалга гээд Хоройтой хотын өмнөд хаалга руу чиглүүлэн хуруугаар гаргасан. Тийм байх. 1989 он Таниуны талбай дээр 50 жагсаал хийж байсан олон мянган иргэдийг ардын чөлөөлөх армийн цэргүүд хөнөөсөн ба хятадын засгийн газар тус үйл явдал болж өнгөрснийг хизээч хүлэн зөвшөөрж байгаагүйгээр үл барам холбогдох зураг бичлэг үнтэй холбоотой хүмүүсийн дорсом сэтгэлийг хүртэл хяндаг. Маргааш эсрэг тэр уран бүтээлээрээ инхүү тэмцсэн. Нөгөө нэг аамар нөгөө ойдны бослог гараад маргааш өглөө нь Таниуны талбай дээр бүр тусал цусч байхгүй байсан гэд яриддаг шүү дээ. Тэр мөн тэр 89 он аамар юм. Нэг юм танкны ордолд нэг тортой хүүхд зогсож байгаа тор барьсан хүүхд зогсож байгаа зураг гэдэг чинь алдартай л да. Тэгээ яг энэ 89 оны бослого бол нэг өдрийн ажил байгаагүй. Энэ маш удаа үргэлжилсэн бослогыг гинт л нэг шүн танк оруулаад ингээд дуусгасан байдаг. Амар тийм. Яа. За, бүтэн тоон цайны навч 2008 он. За. Авэ. Нэгэн үсгэлэнгийн үеэр бүтэн тоон жинтэй фу эр цайны навчийг 1 шоу метр зайд багтаан шахсан байжээ. Преслэд. Оо, тийм байх тийм. Тийм байна. Цай нь олон зуун жилийн турш дэлхийн худалдааны түүхэнд чухал үүрэг гүйцэтгсэн бөгөөд 1773 онд Английн цайны татваргийн эсэргүүцэх бослогыг өдөөсөө удаатай. Тэрээр энэхүү бүтээлээ Англи улсад төлөвлөсөн хоёр орны төвөгтэй харилцаа болон хар тамхины дайныг бэлгэдсэн байж болох юм а гэж. Англи хятадын хооронд асар том асуудлууд байсан уу гэсэн байсан. Байсны ч үндсэн дээр одоо нэг 99 жилийн Хонконгийн колоничлол онцлогтой нэ тэрэг хар тамхины 1 2 дугаар дайм байнгээд одоо зөндөл юм бий л дээ. Тэгэд энэ бүхнийг бол энэ ингээ маш их нэвтрүүлсэн тэ энэ цайгаар бол үзүүлж исэн байна. 2008-аас 2012 онд шулуун гэдэг нэртэй бүтээл байна. Одоо тэр бүтээл нь харагдж байгаа хаа. Энэхүү бүтээлээрээ 2008 онд Сичуан мужид болсон газар хөдлөлтийн талаарх сэтгэлдлээ илэрхийлсэн гинэ. Аа, энэ хүүх яг бодит юм шиг харагдаж байна. Одоо баахан арматур шиг юмнуудыг ингээд яг ингээд газар хөдлөгч байгаа юм шиг ингээд мэдрэмж яг ингээд би ихэд хараад өө нөгөө нэг юм шал цуурсан шал байдаг харсан чи арматуруу дэвштэй. Аа. Тус гамшигт явдлын үеэр 90 мянган хүн амь насаа алдаж ор сургуу болсон. Чанар муутай сургуулийн барилга нурснаас болж 5000 хүүхд дарагдсан, дарагдан насорсон юм а. Газар хөдлөлтийн дараа АВ-ийн АВ мушгирган унсан ган савануудыг нурангийн дундаас цуглуулан дэгшлээд урлагийн бүтээлтэй хувиргасан гэж. Тэр нуранган дундаас авсан байна шүү. Тийм байна. 4 жилийн турш тэгшлийн янзлсан саваа бүр нь газар хөдлөлтөөр амиа алдсан хүн нэг бүрийг төлөөлж байгаа юм а гэж. Айгу, ахтар утга учраас.
Тэгээд эн чинь нөгөө яагаад арматуураар хийсэн гэвэл чанаргүй барилганаас ч болсон шүү гэдэг ориолон байгаа байхгүй. Та нар энэ хүүхдийн сургууль цэцэрлэгийн барилга дээр стандарт алдсан шүү гэдэг ч юм уу тийм. Одоо манайхын чинь манай барилгын чинь бас хятадаас оруулж ирж байгаа арматур хямдхан төмөрлөгөөс арматур жаахан үнэтэй байдаг тэгээ олдохгүй байдаг гэл тэгээд хятадаас оруулж ирсэн арматураар барилга барьлаа энэ чанаргүй барилга гэд манайхын ч гэсэн одоо ингээд яриад л ярьсаад л яадаг шүү дээ энэ талаар тэгж байгаа тэгж байгаа. За. За. За дараагийн нэг бүтээл нь Наран цэцгийн үр гэж 2011 онд хийсэн бүтээл. Энэ бүхэн бол contemporary art гэдэг чиглэлээр урлагийн бүтээлээ хийдэг гэдгийг та бүхэн ойлгосон байх. Тэр төрөл багтдаг бүтээлүүд байгаа шүү дандаа. Лондон хот дахь Tate Modern орчин үеийн урлагийн галерейн аврах том зааланд 100 сая ширхэг гэж байгаа шүү. 100 сая ширхэг хиймэл Наран цэцгийн үрийг цацжээ. Үр бүрийг нь 1000 гаруй жил эзэн хааны шаазан үйлдвэрлэж ирсэн Хятадын Жиндэжин хотод гар аргаар оруулсан байна. Энэхүү бүтээлийг 1600 уран бүтээлч 2 жилийн турш хийж гүйцэтгэжээ. Ямар их хөдөлмөр вэ? Амар амар. Амар. Наран цэцгийн үр нь Хятадын өнөөгийн нийгэмдх массын үйлдвэрлэлийг илтгэж байгаа юм. Аслагдсан мужуудад хүний хөдөлмөр машин техникээс илүү хямд байх тул олон төрлийн бүтээгдэхүүний гараар үйлдвэрлэсэн хിവэр л байгаа юм. Тус үсгэлэн олон нийтэд дэлгэгдэж байх үеэр Хятадын эрх баригчид ямар ч тайлбаргүйгээр түүнийг баривчлан сатуулж байжээ гэж. За энэний энэ цаатлын философи нээр. Амар энэ харин. Та нартай машин техникээс ч хямдхан үнээр хүнийг ажилуулад гараар нь ийм бичил нарийн нэг юмыг дэлхийн даяар ингэж ийм массаар нь үйлдвэрлүүлж байгаа шүү дээ гэдгийг ингэж юу яасан. За би айгуу сайн санаж байна. Хүүхдийн төвчгүй хүнд хөдөлмөр гээд анхныг гарч ирсэн дээ. Ярагдаад эхэлж байгаа үед бол Бразил, Аргентин гэх мэт Латин Америкийн улсуудад хүүхдүүдийг нөгөө хөлбөмбөгийн бөмбөг хийхэд ашигладаг. Аа за. Хөлбөмбөгийн бөмбөг чинь ийм жижигэн 6 талтай ийм хэсгүүдээс бүрддэг шүү дээ. Тэр нь л хүүхдийн гарал орж ийд юм байна. Ээ хүүхэд. Тийм учраас тэрний эсрэг нэх актер ингээд нэг дуу хоолой гараад мэдээч тэр хүүхдүүд чинь ажиллахаа ойлцол тэд нар чинь гэр орноо тийж чадхаа ойлцол. Тэдрийн те ядаж хөс нь нэмэгдсэн баахгүй. Аа за. Та нар ингээд хүүхдийг төвчгүй хүнд хөдөлмөр эрхлүүлж байгаа. Тэгээ баг хөлс өгөөд. Тийм тэгээ баг хөлс өгөөд. За тэгвэл энэ хүүхдийн боломсрох эрхийг нь ядаж хангаач. Аа. Гэдэг ч юм уу. Ийм дуу хоолой гарч ирсэн. Яг тэрнтэй адилхан орилон баахгүй энэ бол. Тийм байх, тийм байх. Та нар энэ хүмүүсийг ингэж те түн бумаар нь гараар нь ийм бичлэг юм хийлгэж ийж энэ хүмүүсийн амжиргааг ядаж машинаас илүү үнэлээч. Тийш үү. Гэсэн энэ дуу хоолой. За нэвтрүүлгийн цаг ер нь 40-с болсон. Ганцхан ганцхан юм байна. Энэ зургийг тайлбарлуулмаар байна. Нөгөө орон дотроо орон ингээ ор юм уу, юу юм, шорон юм уу, нөхөр ингээ хөвтцсэн хоёр талд нь хоёр цагдаа зогссон. Баримл баг. Аа 2012 оныхын бүтээл. Аа тийм ээ штэ баримл яа штэ. Секрет гэж байгаа юм. Аа за. Айдс ч гэдэг юм уу, тиймэрхүү. 2011 оны 4-р сарын 3-ны өдөр Бээжингийн онгоцны бодол дээрээс баримтлагдсан 81 өдрийн турш үл мэдэгдэх газар хоригдсан. Түүнийг Хонгийн 24 цагийн турш хоёр харуул нүд салгалгүй ширтэж түнте нэг ч үг солиогүй гэдэг. Оо ямар амир. Тэрээр энхүү бүтээлдээ өөрийн туулсан бүхнийг 6 хэсэгт хуваан 3-ийн байдлаар зураглан харуулсан. Энэ бүтээлийн нарийн эд хэрэглэл бүрэн түүний туулсан бүхнийг илэрхийлэх утга учиртай зүйлс юм а гэж. Бүр яг амьд юм шиг зурсан байна. Би ч бүр энийг чинь энэ хоёрыг чинь би амьд хүн гэж бодсон штий. Оо стэмэр амир юм бэ. За. За манай зохиолч бол хэлсэн энэ мэдээллүүдийг бэлтгэхэд бол UB цаг лайв сайтаас бол нэлээд бас ашигласан шүү гэдгийг заавал дурдаарай гэсэн байлаа. UB лайфийнхэн дэ бас баярлалаа. За ийм супер одоо дэрс үзэлтэн бас байна. Хайвэвэ. За үнэхээр сонирхолтой байлаа. Тэгээд энэ хүрээд 2024 оны 9-р сарын 6-ны Баасан гарагийн урлагийн төв нэвтрүүлэг New Art одоо булангаараа эрхэм салбар танд шууд хүрээд өндөрлөж байна. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Toyota-гийн албан ёсны дэлгэр Top Motors, за мөн Healthy and Fun Bubble-с хамтран ажиллаа баярлаа. За баярлалаа анжгаа. За баярлалаа.